Амжилт анимашн студийн бүтээл. Нэртэг бүгдээрээ мэдэндээ Ухаалаг Зуузуугийн Эрхэм найз байна би Тэр хурог байна би Тэр нэртэг цум мэдэндээ Хорхон Зуузуугийн Хөгжилтэй найз байна би Хөгжилтэй найзууд байна Хорхон ухаалдан нөхөт байна би Хөгжилтэй найзууд байна Хөгжилтэй найзууд байна Хөгжилтэй найзууд байна Оу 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 Тугаар би байна Оу мэртэг Бүгд мэдэндээ Охордон Зуузуугийн Тар байна би Тар нэртэг Бүгд мэдэндээ Тамаагүй Зуузуугийн Тоглох дуртай найз байна би Хөгжилтэй найзууд байна Хорхон ухаардан нөхөт байна би Хөгжилтэй найзууд байна Хорхон ухаардан нөхөт байна би Зуузуугийн найзууд Өвөвийн төрсөн өдөр На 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 Өнөөдөр миний төрсөн өдөр шүү дээ. Гадаа сайхан байна шүү. Найзууд маань юу бэлгэх юм бол та? Яа на бэлдэх юм зөндөө байгаа штэ. Өвөвдөгөх чиний бэлэг юм уу? Тийм ээ. Чи харин юу бэлгэх гэж байгаа? Минийх ч яах вэ? Юур хэрэггүй юм байна уу? Ерөөсөө би наадхыг чинь чамтай хамт бэлгэлээ тэхүү? Яг дутагдаж байсан зүйлээ. Хоёлаа тэгвэл бэлгээ нийлүүлчихье. Зайлуу, ингээд болчихлоо. Оо, янзтай. Хүй, нэрэ өнөөдөр чинь өвөвийн төрсөн өдөр үү? Оо, тийм штэ. Мартчихсан байна уу? Яана одоо ямарч бэлэг бэлдээгүй байдаг хамжнаа. Асыг харагч зогсоод урдан буугаад бэлэг авцгаая. Тэгье. Найзууд маань одоо ирэх төхөж байгаа да. Барагди хамаг баяр сүүтгэж өглөө. Ээ, хасыг харагч өчлөө штий. Ээ, одоо яана. Бэлэгчгүй эндээс яаж буугаач мэдэхгүй байдаг. Бэлэгч байгаа. Эндээс яаж буугаач мэдчихлээ. Алив, нуцгай. Хамаг шигээ. Миний төрсөн өдөр ингээд өнгөрлөө. Өвөвөө. Зүгээр дээ. Бид хоёр чамд гоё бэлэг бэлдсэн. Хэ? Тийм үү? Ямар бэлэг? Аа.
Энэ бол шидэд сава. Шидэд сава гинэ. Хүслээ хилээд дах. Нэг л өдөр биелнэ. Шидэд сава минь. Миний хүслийг биелүүлж энэ барааг зогсоогоод өгөөч. Нэрэ шидтэй эмгээч. Би та хоёрыг бэлгээ бараанд унгаж эвдэлчхээд л надад ийм сава өгч хуурч байна гэж бодсон штэ. Надаа сайн зүгдээрээ. Агад байна. Айтвэ, надад итэг. За яах вэ? Саяах тохиолдол байсан байж магадгүй. Тэгвэл би ахиад өөр шидтэй зүйл хийнэ. Шидэд сава минь яг одоо цас орвол. Зуузуу, дэр хүрээ дэрээ. Энэ заснуудыг хардаа. Дэр Зуузуу, үнэхээр шидтэй юм байна. Сайн, би цас орвуулсан. Та хоёр харахгүй яасан юм бэ? Бид хоёр харсаа. Шидэд сава минь одоо тэгвэл бусад найзуудыг маань энд аваад ирээч. Үнэхээр хүсэл биелүүлдэг юм байна. Төрсөн өдрийн минь биднэр төрчихсөн үү? Үнэхээр сайхан бидэг байлаа. Баярлалаа найзуудаа. Одоо тэгвэл дараагийн хүсэл. Шидэд сава минь баярын ширээг дахиад сэргээгээд өгөөч. Оо, энэ яагаад болохгүй байна? Юу, наадах чинь яг 3 хүслэл биелүүлдгийм. Аа, тийм үү. За за, надад одоо ээж шид хэрэггүй. Бүгдээрээ ширээгээ дахиад засгаа. Тэгцгээе. Бүгдээрээ мэдэндээ Ухаалаг Зуузуугийн Эрхэм найз байна би. Тэр хурга байна би. Тэр нэртэг Цум мэдэндээ Хорхон Зуузуугийн Хөгжилтэй найз байна би. Хөгжилтэй найзууд байна. Хорхон ухаалаг нөхөд байна би. Хөгжилтэй найзууд байна. Хөгжилтэй найзууд байна. Оу, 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 тугал би байна.